Үнэхээр ийм бараа зарч чаддаг үгүй гин Монгол анги ойлгож чадахгүй байгаа байхгүй. Шин сэргэлтийн бодлого 1 сарын 1-нд батлагдсан бол 1 сарын 1-нээс энийг ном ёсоор нь бүртгээд явчих яа. Тэгвэл 100 долллараар зарж байгаа бүтээгдэхүүн маань 100 долллараар л бүртгэчих. Тэгэх юм бол Монгол банк чинь тэрэнд чинь таарсан чи валют олж ир чаддсан юм байна. Тэгвэл тэрэнд чинь таарсан зээл чинь өгё гэдэг ийм зүйлийг яригадаад байгаа. Энэ бүртгэлээ сайжруулчих юм бол энэ санхүүжилт чинь одоо хэвийн явагдах юм аа санхүүжилт явагдах юм бол экспорт чинь өгчих юм байна. Өөр сонголт бидэрт байхгүй.